Налаахын уулзвараас Улиастай уулзвар хүртэлх 20.9 км авто замын маань ажил одоо эд явагдаж байна. За, манай замын өргөн бол 16 метрийн өргөнтэй, дөрвөн урсгалтай, голоороо аюулгүй тусгаарлах зурвастай ийм замын ажил явж байна. Энэ зам маань бол одоо 70 см-ийн зузаантай, нягтаршуулалт нь бол доод талын далан бол 2-оос 9 метрийн өндөр далантай, нийт далангийн өндөр бол. За, замын нягтаршуулалтын талаар ярих юм бол одоо 30 метрийн чулуун суурьтай нягтаршуулсан. За, дээрээ 30 санжийн чулуун суурьтай, 30 санжийн цементээр бэхжүүлсэн суурьтай, дээрээ 10 см-ийн асфальттай, нийтдээ 70 см-ийн зузаантай ийм хатуу хочилтой ийм даацын зам хийгдэж байна. Нийт 39 хоолой борооны усны хоолой хийгдэж байна. Мал амьтны нэг нүхэн гарц хийгдэж байна. За, автомашины хоёр туннел хийгдэж байна. За, одоо нийт замын маань асфальт хүчлэлт бол одоогор бол 38%-тай буюу одоо 4 км яваад байна өнөөдрийн байдлаар. Өглөөний 7 цагаас оройн 10 цаг хүртэл асфальт хүчлэлт, цементээр бэхжүүлсэн суурийн ажил явж байна. За, шөнө бол одоо нягтаршуулалт, тээвэр, зөөврийн ажлууд шөнөөр явж байна. Нийт ер нь бол 24 цагаар ажиллаж байна. 10 сарын 30-нд одоо хөдөлгөөнөө нээхээр одоо ажиллаж байна. Нийт одоо машин механизм 170 гаруй машин механизм, 440 гаруй инженер техникийн ажилчид одоо 24 цагаар ажиллаж байна.